За, Happy Residence хотхны ашиглалтанд ороод удаагүй байгаа А6 дугаар блокийн 114 м квадрат дөрвөн өрөө байрны зохион байгуулалтын талаарх мэдээллийг яг одоо та бүхэндээ хүргэх гэж байна. Үүдний хэсэг 386 м квадрат талбайтай. Энэ хэсэгт та хувцсны шкаф болон гутлын тавиур хийх боломжтой. Үүдний хэсгийн баруун талд ариун цэврийн өрөөг дүүштэйгээр шийдэж өгсөн байгаа. Зочны өрөө болон гал тогооны хэсэг 4435 м квадрат талбай хэмжээтэй. Урагшаа байгаль руугаа харсан цонхны харваз нь үзэгдэх орчин хязгаарлагдахгүйгээр шийдэж өгсөн давуу талтай. 114 м квадрат дөрвөн өрөө нь өрөөний зөв зохион байгуулалттай бөгөөд гурван тийш харсан цонхны харвазтай юм аа. Мастер унтлагын өрөө 1898 м квадрат талбай хэмжээтэй бөгөөд ариун цэврийн өрөө тагтны хэсгийг шийдэж өгсөн байгаа. Тагтны хэсгийн үзэгдэх орчин болон нарны тусгай сайтайгаараа давуу талтай. 1638 м квадрат хэмжээтэй хойшоо харсан харвазтай унтлагын өрөөний цонхоор та нийслэл болон хотхныг бүрэн харах маш гоё харвазтай байгаа. Баруун тийш харсан унтлагын өрөө нь 1440 м квадрат хэмжээтэй бөгөөд нарны тусгай сайн тусдгаараа давуу талтай юм аа. Та бүхэндээ 114 м квадрат дөрвөн өрөөний зохион байгуулалтын талаарх мэдээллийг хүргэлээ. Борлуулалтын албатай 77 77 65 65 дугаарын утсаар холбогдоорой. Аз жаргалын төгөл Happy Residence хотхон.